Монголын ерөнхийлөгчид оюун ертөнцийн засаг захиргааны анхан шатны нэгж болох нийслэлийн хороодын удирдлагуудтай өглөөний уулзалт хийлээ. За нийслэл хотод дахин төлөвлөлт болоод газар олголт, дэд бүтцийн ажлыг эрчимжүүлэхэд ямар бэрхшээл тургалт тулгарч байгаа талаар ярилцаж санал бодлоо солилцсон. За мөн нийслэл хотод байгуулахаар төлөвлөсөн 6 дэд төвийн 1 сэлб шин дэд төвийн дулааны станцын үйл ажиллагаатай уулзалтын дараа танилцлаа. Арслагдсан гэр хорооллын эрчим хүчний тасалдал, дахин төлөвлөлт, газар олголт зэрэг дэд бүтцийн ажилтай холбоотой гомдол мэдээлэл хороодод их ирдэг байна. Засгийн газар 6 дэд төвд төшөглөн гэр хорооллыг хөгжүүлэх, тэр дундаа автозам, гүүр зэрэг дэд бүтцэд анхаарах ажлыг шатараатай эхлүүлсэн. Энэ ажлуудыг нэгтгэж гэр хорооллын сэргэлт, дунд хугацааны хөтөлбөр хэрэгжүүлэх талаараа ерөнхий сайд онцлсан юм аа. Гэр хорооллын төрийн үйлчлэгээ, за мөн гэр хороолтой холбоотой нийтийн тээврийн асуудал, за гэр хороолол тавигдсан автозамуудыг хэрхэн холбохтой холбоотой асуудал, за мөн одоо гэр хорооллын соёлын болон орчныг хэрхэн сайжруулахтай холбоотой асуудал, за хороод болон хэсгийн ахлагч нартай холбоотой мэдээлэл солилцох урсгалыг хэрхэн нэмэгдүүлэх үгээд юм цогц арга хэмжээнүүд бол одоо хийгднэ гэж ойлгож бас болно. Засаг захиргааны нэгжийн тухай хуулиар яг хорон засаг дарганаас ингээд тодорхой ирэх үүргэдэг заасан байдаг ч гэсэн яг хууль маань яг бас анхан шатн дээр хэрэгжиж байгаа хэрэгжилт маань хангалтгүй байна. Тэгэхээр энэ хэсгийн ахлагч нарын нийгмийн асуудал, бусад гэрээний дэх асуудлыг бас хаана хаана анхаарч үзээч гэж үсэж байна. Хорон дээр төсөвтэй болгож болдог юм уу? Захиргааны засцуулах эрхийн хорооны засаг дарганартай төсөвтэй болгож болдог юм уу? Иргэдийнхээ асуудлыг, ойр зүрийн асуудлыг шийдэхэр дандаа халааснаас гардаг. Сэлб шин дэд төвийг 2021 онд ашиглалтанд оруулсан. Инснээр ус, дулаан, цахилгаан гэд шаардлагатай дэд бүтцийг нэгтгэж иргэдийн 5 дугаартай амьдрах орчныг бүрдүүлсэн юм а. Цаашид сэлб дэд төв шиг олон төвийг байгуулах хэрэгцээ шаардлага байгааг сэлб төвийн үйл ажиллагаатай танилцах үеэр ерөнхий сайд онцоллоо. Энэ 6 дэд төвдөр бол одоо ялангуяа нийгмийн дэд төвчүүд бий болно. За мөн бизнес үйлчлэгээний төвүүд бий болно. Заавал Улаанбаатарын төв рүү орохгүйгээр энд ч нэ сургууль соёлынхаа асуудлыг шийдчихдэг бас наад захын одоо дэлгүүрийнхээ үйлчлэгийг авчдаг бизнесийнхээ үйлчлэгийг эндээ эрхэлчдэг болох юм бол хотын төвчрэл нөлөөлнө. Улаанбаатар хотын 8 бүсэд 47 нүүж хороолол 6 дэд төв 2 хотын төвтэй байхаар төлөвлөсөн. Үүний нэг нь нийслэлийн гэр хорооллыг хөгжүүлэх хөрөнгө оруулалтыг дэмжих зорилготой сэлб төв юм а. Өнөөдрийн байдлаар сэлб дэд төвийн хүрээнд 6.8 км автозам, 3 гүр, цэвэр бохирусны шугам байгуулсан байна. Мөн 29 сургууль цэцэрлэг аж ахуй нэгжийг төвлөрсөн дулаанд холбосон байна. Монголын үндсэн хуульд нэмэлт өөрчлөлт